амрах хамтаацанд өвсөн тулсан хүний 5 секунд дээр нүүрээр нь дэше гадаж ирэв. А шүний цагаар гэрэл тохиотой, дуус тохиотой юм амрахтаа сурмаа гэрэл засруулагч тууцтай. Одоо ашиглагдж байгаа хүн хэрэгсэл гэж байгаа юм чи аврах хэрэгсэл биш хүн хэрэгсэл. Тэр нь болохоор өвсөн тулсан хүнийг аврах тийм зориулт байхгүй болоод бид нар одоо энэ аврах хэрэгслийн дэлгэр үүсгэж байна. За онцгой байдлын хөсгөл аймгийн хатгалт усны төлөө ажиллагаа явуулж байгаа онцгой байдлын одоо хөсгөл усны зам нарын төлөө ажиллагаа 2 онцгой байдлын ажилтнууд тогтчихж байгаа.